Явид Нутрион 1999 онд үүсгэн байгуулагдсан. Одоогоор энэ салбартаа үйл ажиллагаа явуулж байгаа Оросын томоохон компаниудын нэг бөгөөд үндсэн үйл ажиллагааны чиглэл нь эрүүл мэндийг хамгаалах, бэхжүүлэх чиглэлээр байгалийн гаралтай хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Эдгээр нь биологийн идэвхт хүнс тэжээлийн нэмэлт бодис бүхий витамин болон эрдэс амин дэмээр баяжуулсан бүтээгдэхүүнүүд юм. Бүтээгдэхүүнүүд нь эрүүл мэндийн болон эмчилгээ сувилгаан чиглэгдсэн бөгөөд Оросын эрүүл ард түмэн хөтөлбөрт дэмжигдсэн байдаг. Мөн ойрхон орондын улсууд болон Европын холбооны улсууд, Америкийн нэгдсэн улсууд руу экспортод гардаг. Ийхүү дэлхийн зах зээлд томоохон байр суурь эзэлдэг цорын ганц Орос компани болж чадсан билээ. Компани бүхий л бүтээгдэхүүнүүд, дэр дундаа биологийн идэвхт бодисууд нь цэвэр байгалийн гаралтай байдгаараа онцлогтой. Өөрөөр хэлбэл, ямар нэгэн бодлогч бодис, нэмэлт амт оруулагч, хугацаа уртсгагч бодис агуулдаггүй. Левит Нутрион бүтээгдэхүүнийхээ чанараар 150 гаруй шагналууд, сертификатуудыг авсан бөгөөд инновацийн патентуудыг ч бас эзэмшдэг. Компанийн гол бүрэлдэхүүнд өөрийн лаборатори болон эрдэмтдийн баг ажилладаг бөгөөд орчин цагийн нийгмийн шаардлагад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд анхааран нэр төрлөө нэмэгдүүлэн тогтмол ажилласаар ирсэн. Ялангуяа энэ нь бүтээгдэхүүний төрөлжилт болон сайжруулалтад чухал нөлөөтэй. Явит компани нь улсынхаа цэргийн хүчний хоол хүнсийг бэлтгэдэг ба томоохон аж ахуйн нэгжид зориулсан тусгай бэлтгэлийн хоолыг ч үйлдвэрлэн гаргадаг. Мөн дэлгүүрийн болон эмийн сангуудад нийлүүлэгддэг байна. Альва компани амжилтанд хамтын ажиллагаа чухал байдаг. Тиймээс Левит компани нь ажилчдынхаа сургалтанд маш ихээр анхаарал тавьдаг. Мэргэжлийн дадлах семинар, үдцэглэн худалдаанд тогтмол оролцож, өөрсдийн мэргэжил ур чадвараа тогтмол нэмэгдүүлдэг. Компанийн эрхэм зорилго нь хүмүүсийн эрүүл мэнд, аз жаргалын төлөө бүтээгдэхүүн үйлдвэрлэн түүнийг төгөлдөржүүлэх явдал юм. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн сая Орос улбаны улсын Левит Нутрио компани талаар товчхон танилцуулгыг үзлээ. Харин одоо та бүхэнд хорс харамжуулах бүтээгдэхүүн буюу VitaPro хэмээх энэхүү бүтээгдэхүүний талаар ярихын өмнө мөн компани бас бусад мэдээллүүдийг өгөх нь зүйтэй байхаа гэж бодож байна. За ингээд та бүхэнд VitaPro бүтээгдэхүүнийг үйлдвэрлэгч Орос улбаны улсын Левит Нутрио компани талаар мэдээллийг хүргэе. За энэхүү компаниг анх үүсэн байгуулагдахаас өмнө Оросын холбооны улсын засгийн газраас хэсэг эрдэмтдийг томилж нэгэн даалгавар өгсөн байдаг. За энэ ямар очиртай вэ гэвэл Оросын холбооны улсад хүнд хортой нөхцөлд ажиллаж байгаа ажилчдын эрүүл мэндийг хамгаалахын тулд тусгай зориултын бүтээгдэхүүн шаардлагатай байсан. Энэхүү шаардлагатай бүтээгдэхүүнийг бий болгохын тулд хэсэг эрдэмтдийг томилохдоо та бүхний харж байгаа энэхүү Татьяна Пилат хэмээх энэхүү эмэгтэйг ахлахаар нь томилоод за эдгээр эрдэмтдийн багийнхан ямар ажил хийсэн бэ гэхээр маш олон хүнсний бүтээгдэхүүнийг орц найрлагыг нь судалж үзээд түүн дотор агуулагдах ашигтай шин тэжээлтэй элементүүдийг судлан хоорондын зохицол буюу ямар тун хэмжээтэйгээр хүнд олгогдвол мөн хоорондоо харшлахгүй зөрчилдөхгүйгээр яг хүний биед ашигтайгаар хорийг саармжуулж чадах мөн дархлааг дэмжих мэрэгчлээ шалтгаал хөвчнөөс урьдчилан сэргийлэх тэрхүү бэлтгэлийг гаргаж авахын тулд олон судалгаа туршилтууд хийгдсэн байдаг. За тэгэхээр энэхүү Левит Нутрио гэдэг компаниг ашигын төлөө хувийн компани гэхээс илүүтэй улсын үйлдвэр гэж хэлж болохоор ийм үйлдвэр байгаа. За учир нь гэвэл Оросын улбаны улсад хүнд хортой нөхцөлд ажиллаж байгаа ажилчдын 80 гаруй хувийг энэхүү бүтээгдэхүүнээр хангахан ажилладаг. За мөн Оросын улбаны улсын эрүүл мэндийн шинжилгээ ухааны академийн дэргэдэх хүн судлалын хүрээлэн за мөн Эрисманы нэрэмжит үндэсний эрүүл ахуйн судалгааны хүрээлэн мэрэгчлээс шалтгааллах өвчнөөс өрчлөн сэргийлэх судалгааны хүрээлэн гээд маш том том хүрээлэнгүүд мөн анагаахын сургуулиудтай хамтран олон зуун хүн дээр клиник туршилтуудыг хийж энэхүү бүтээгдэхүүнийг гаргаж авсан байдаг.
За компани давуу талуудаас дөрөвдөл Revit компани нь шинэ үеийн дэвшилтэт технологид суурилсан буюу орчин үеийн техник технологиор одоо бүрэн хангагдсан ийм үйлдвэрийн баазтай. За та бүхний сайн мэдих хасаа одоо стандарт байдаг. Тэгэхээр энэ урьдчилан сэргийлэх, за дэглэм барих, эмчилгээ сувилгааны чанарын өндөр түвшинг батлах 150 гаруй гэрчилгээ, медаль, дипломыг эзэмшдэг ийм байгууллага байдаг. За бүтээгдэхүүнүүд бол байгалийн цэвэр түүхий дээр хийгддэг. А мэдээж будагч, бодис болон ам түнэр оруулагч гих мэт нэмэлт бодисуудыг бол ашигладаггүй. За хүнсний үйлдвэрлэлийн салбарт бол өөр ингэсэн шинжилгээ ухааны лабораторитой, за хүний нөөцийн чадамжтай өөрсдөнгө гэсэн технологитой болсон байгаа. За байгалийн цэвэр түүхий дээр эрүүл мэндийн энэхүү VitaPro химийнх бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг. За эдгээр бүтээгдэхүүн нь бол эмчилгээ сувилгааны өндөр үр нөлөөтэй бөгөөд тэр дундаа яг энэ хортой нөхцөлд ажиллаж байгаа хүмүүст зориулж тусгаалan бүтээсэн. Revit компани тухай заавал дурдах ёстой бас нэг зүйл бол за маш олон одоо салбарын чухал хүнсний бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг байгаа. Хамгийн өндөр түвшинд буюу сансрын нисгэгчдийн хүнсийг үйлдвэрлэдэг. За мэдээж Revit компани маш олон жилийн дадлага дуршлагтай, мөн маш олон жил туршилт судалгаа хийж энэ хүү бүтээгдэхүүнүүдийг гаргаж авдаг. За мөн ходоодны эмчилгээний хүнс буюу одоо тулгамдаад байгаа бас нэг чухал асуудал бол ходоодны шархлаа. Тэгэхээр ходоодыг эмчлэх энэ хүү хүнс буюу бүтээгдэхүүнүүд байж байна. За мөн дараагийнх нь цэрэг армийн хүнс буюу хээрийн хоол хүнс. Үүнийг бол зөвхөн цэрэг армидч биш мөн одоо хээр аялал зугаалгын үед бас хэрэглэхэд тохиромжтой гэж үздэг. За ингээд энэ хүн хүнсийг бол Оросын албаны улсад бас армийн зориултаар хэрэглэж байгаа. Дараагийнх нь хорт тавдрын үеийн хүнс буюу хорт тавдрын эмчилгээний үед хими эмчилгээч гэдэг нь маш олон хордлогод орж болох ийм эмчилгээнд ордог. Тэгэхээр энэ хүү хордлогоос сэргийлэх ийм хорт тавдрын үеийн хоол хүнсийг бас үйлдвэрлэдэг байгаа. За мөн одоо та бүхэнд тайлбарлах гэж байгаа хортой нөхцөлд ажилладаг буюу хэвийн бус хүнд хортой нөхцөлийн ажил хийдэг хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалах, хоргүйжүүлэх, амин дэмжүүлэх, за мөн дархлаа дэмжих ийм бүтээгдэхүүн байдаг. За үүний дараа хоргүйжүүлэх тусгай хүнс гэж байгаа. За энэ бол яг биеэс хорыг гадагшлуулахын тулд яг шат амжилттайгаар хэрэглэх ийм тусгай детокс гэдэг нэртэй ийм бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг. За дараагийнх нь эрүүлжүүлэх, жим бууруулах хүнс буюу за хүний биеийн бодисын солилцооны тэнцвэр алдагдсан үед эрүүлжүүлэх энэхүү бодисын солилцоог тэнцвэржүүлэх ялангуяа хоол хүнсээ тааруулж хэрэглээгүйгээс болоод зарим нэг төрлийн бодисууд бидний биед ихсдэг учраас түүнээс олж жин нэмэх асуудлууд үүсдэг. Тэгэхээр эдгээрийг зохицуулахын тулд бүтээгдсэн. За ингээд цаашаа мөн олон төрлийн кисэлүүд хүүхдүүдэд зориулсан амттан гэх мэтчлэн дандаа ийм байгалийн гаралтай хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байгаа. Тэгэл Revit компани ураа бол имийн бус аргаар буюу хоол хүнсээр эмчлэх гэсэн юм ураатай байдаг. Тэгэхээр эдгээр бүтээгдэхүүн нь им бэлтэмэл гэхээс илүүтэй хоол хүнсний нэгэн төрөл гэж хэлж болохоор ийм хэлбрээр бүтээгддэг байгаа. Revit компани одоо шинжилгээ ухааны техникийн хэлц бол Орос улбаны улсын томоохон ийм эрүүл одоо мэндийн хүрээлэнгүүд буюу за клиникүүдтэй хамтарч ажилладаг байгаа. За шинэ үеийн орчин үеийн эмчилгээний одоо арга технологи дээр суурилж тусгай хоол хүнсийг боловсруулж эдгээр одоо та бүхэн харж байгаа байгууллагуудтай хамтран ажилладаг байгаа. За эдгээрийг цохос дурдах юм бол за Оросын албаны улсын эрүүл мэндийн шинжилгээ ухааны академи гэж байдаг. За энэ академи хоол дижил судлалын хүрээлэн байна. За ангаах ухааны мэрэгчлэн судалгааны хүрээлэн байна. Эрүүл ахуйн шинжлэх ухааны төв байж байна. Хамгаалах хэрэгсэл үйлдвэрлэгчдийн холбоо, за Казахстан улсын хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, за мөн Беларусь улсын хөдөлмөр нийгмийн хамгааллын яам гих мэтчлэн ийм томоохон байгууллагуудтай хамтарч туршилтуудыг бас хийдэг байна. За мэдээж туршилтын үр дүнгууд бол тодорхой гарсан байдаг. Энэ талаар удахгүй та бүхэнд тайлбарлах болно. За энэхүү хорсоор мжуулах химээх бүтээгдэхүүний талаар ярихын тулд бид түүхийг одоо цухас сөхөх хэрэгтэй болно. За яагаад гэвэл манай улсын хувьд бол сүү гэдэг бүтээгдэхүүнийг хорсоор мжуулах бүтээгдэхүүн гэж ойлгоод одоо хүртэл хэрэгсээр ирсэн. Тэгвэл энэ ойлголт хизээнээс хаанаас яаж бий болсон бэ? Үнэхээр сүү гэдэг бүтээгдэхүүн нь
өнөөдрийг хүртэл бидний ойлголтоор байгаа шиг яг хор саргамж болох бүтээгдэхүүн мөн үү? Өнөөгийн төвшөнд шинжлэх ухаанчид энэ хүү бүтээгдэхүүнийг ер нь судлаад ямар хэмжээнд дүгнсэн байгаа юм бэ гэдгийг бид мэдэх шаардлагатай. За тэгэхээр яагаад энэ хоёр зургийг тавьсан бэ гэвэл за нэг нь Герман улс, нэг нь Орос улбан улс гэж байна. Тэгэхээр дэлхийн 2 дугаар дайны дараачаас бол эдгээр улсууд хор саргамж болох бүтээгдэхүүнийг буюу хүнд хортой нөхцөлд ажиллаж байгаа ажилчдын эрүүл мэндийг яаж хамгаалах вэ гэдэг тал дээр маш төлхөө анхаарч ирсэн байна. За Герман улсыг жишээ авсны учир нь гэвэл Европыг төлөөлүүлж энэ улсыг ярьж байгаа. За учир нь гэвэл Европын улсууд хортой нөхцөлд ажилладаг хүмүүсийг ер нь нөхцөлийг нь сайжруулнаа гэдэг ийм баримтлалтай байдаг. Нэгэсэндээ тэдгээр хүмүүсийг хордуулахгүй байх арга хэмжээ авдаг. За мэдээж 100% хамгаалах ямар ч боломжгүй гэдгийг бүгд хүлээн зөвшөөрдөг. Гэсэн хэдий ч нийгмийн даатгал буюу тэдгээр хүмүүст цалин тэтгэмжээр нь дамжуулаад одоо сэтгэл ханамжийг өгдөг байгаа. За харин Орос улбааны улсын хувьд яадаг вэ гэвэл салбарт ажиллаж байгаа эдгээр хүмүүсийг заавалчгүй эрүүл мэндийг нь хамгаалах, хоргожүүлэх бүтээгдэхүүн байх шаардлагатай гэж үздэг. Тэгэхээр Орос улбааны улс бол 1920-од оноос хойш л үйлдвэрлэлийн янз бүрийн хортой нөхцөлд ажиллаж байгаа ажилчдын хувьд бол сүүг ингээд хорсаар мөж болох гэж үзээд олгож эхэлж байсан. За гэсэн хэдий ч хорийг одоо хоргожүүлэх бодис, за бие мах бодис хорийг гадагшлуулах антиоксидант хэлбрээр сүүг хэрэглүүлэх нь бол зөв гэж бас үздэггүй. Эсрэг талд нь байдаг хүмүүс бас байсан. Нэгсэндээ энэ үргэлж маргаантай байсаар ирсэн. За тэгээд өдийг хүртэл судлагдсны үр дүнд сүүлийн үед буюу одоо орчин цагийн ангаах ухаан сүүний талаар юу гэж үздсэн бэ гэвэл сүүг бол хөдөлмөрийн хэвэн бос хортой нөхцөлд ажиллаж байгаа тэр хүмүүст өдөр бүр ингэж олоход тохирсон ийм бүтээгдэхүүн биш юм аа. За мэрэгчлээс шалтгаалсан архаг хортлогын эсрэг эмчилгээ болж чадахгүй. Хэдийгээр сүүнд одоо хүний биед хэрэгцээтэй бодисууд байдаг ч гэлээ маш олон сөрөг үр дагаврууд бий болгодог буюу сүүнд маш олон сул талууд байдаг юм байна гэсэн дүгнэлтэнд хүрсэн байдаг. За ингээд үүнээс хойш Орос улбааны улсад бол сүүнээс тэгвэл авч болох мөн өөрөөр одоо яаж хүнийг сайжруулж болох вэ гэсэн энэ аргыг бол эргэлхийлсэн байдаг. Энэхүү Vita Pro гэдэг бүтээгдэхүүний үндэс суурь тавигдсан байнамаа. Өөрөөр хэлбэл сүүг огт хэрэггүй зүйл гэж бас хэлж болохгүй. Альваа амтд хүн ч бас төрхтөө ээжийнхээ эхийнхээ сүүгээр амлаж өсөж бойддог. За харин бор хоолонд орсны дараа бол одоо хүүхдүүд хоол идэт ингээ сүүнэсээ гараад ингээ явдаг. Энэ бол яг байгалийн зарчим байдаг. Ан амьтдын хувьд ч бас хөхүүл байх үедээ сүү уудаг боловч томроод ирэхээр өвсөн тэжээлтэн бол өсөө идэт, махан тэжээлтэн бол махан идэт ингээ явдаг байгаа. Яг тэр нас бий гүйтсэн амьд амьтны биед сүүг шингээх тэр чадвар нь багасад сүүнэс биш харин мах ч юм уу, ногоо ч юм уу. Тэдгээр өөр төрлийн одоо хүнсний ногооноос чин тэжээлээ олж авдаг. Ийм одоо байгалийн хууль байдаг байна. Тэгэхээр сүүг бол том болсон хүмүүс ч гэсэн бидний хувьд ингээд хэрэгжилж байгаа нь мал аж ахуй эрхэлдэг орн учраас ахын хэрэглээндээ бол бид мэдээж сүүг хална гэж байхгүй. Харин яг өдөр бүр хортой нөхцөлд ажиллаж байгаа хүнд сүүг олгоод байх нь зөв юм уу гэвэл орчин үеийн шинжлэх ухааны үзэж байгаагаар сүүн шингэн хэлбрээрээ сүү хэлбрээрээ бол тохиромжгүй юм а гэж үзсэн байдаг. За ийм учраас сүүг орлуулах бүтээгдэхүүн гаргаж авъя гэд Орсын улбааны улсын Levit Nutre компаниас сүүг орлуулах кисэлүүдийг гаргаж ирсэн. За кисэл гэдэг бүтээгдэхүүний онцлог гэвэл усанд найруулад ингээд өтгөн болоод уудаг. Кисэл гэдэг бүтээгдэхүүний гол шинж чанар нь ходоодыг ингэж одоо өөрийнхөө тэр зөөлөн чанараар ингэж бүрхэж өнгөр тогтоодог. Нэгсэндээ ходоодны эмчилгээний зориулалтаар анх бас орсод хэрэгэлдэг байсан. За уламжлалт хүнснийх нь нэг байгаа. За хорт бодис нь хүний бие мах бодод агаар, ус, хоол хүнсээр дамжиж нэвтэрдэг. За ялангуяа хөдөлмөрийн хортой нөхцөлд ажилладаг хүмүүст бол маш хамаатай зүйл. Зүрх судасны болон мэдрэлийн системийн ноцтой өвчин, түнчлэн амьсгалын замын өвчнөөр өвчлөх эрсдлийг нэмэгдүүлдэг байгаа. Тийм учраас энэхүү пектин гэдэг бодис зайлшгүй хэрэгцээтэй учраас пектиныг 2 грамаар ингэж нэмэлтээр олгодог байсан. Сүүн дээр 2 грам пектиныг нэмээд олгодог байжээ. За пектин гэдэг бодис нь ямар учиртай бодис вэ гэвэл та бүхэн ч бас мэдж байгаа бах. Биес хорийг гадагшлуулдаг буюу биед байгаа хорт бодисыг өөртөө энгийнээр тайлбарлах юм бол наалдуулаад биес
гадагшилтгаа гэсэн үг. За тэгэхээр энэ хүү пектин гэдэг бодис нь жимс жимсгэнд ихээр агуулагддаг. За тийм учраас сүүтэй холиод ингээд хуучин цагт өгдөг байсан бол одоо сүүнд байгаа ашигтай элементүүдийг ялгаж аваад тэрхүү пектиник жимс жимсгнээс ялгаж аваад нэг савнд савлсан гэсэн үг. Өөрөөр хэлбэл нэг ууттай энхүү бүтээгдэхүүн дотор хор сармагжуулах, амин дэмжүүлэх, мэрэгчлээс шалтгааллах өвчнөөс урьдчилан сэргийлж болох бүхий л бүтээгдэхүүн орц найрлагыг цогц агуулад нэг бүтээгдэхүүн болгож гаргаж авсан гэсэн утгатай. Та бүхэн анзаарч байгаа бол тэр доор байгаа зурган дээр сүүтэй тэнцүү кисэлүүд байж гэн, цай байж гэн, батончик байж байгаа. Эдгээр нь аль нэгийг ингэ сонгож хэрглэж болно гэсэн утгатай. Өөрөөр хэлбэл кисэл уумааргүй байна. Энэ ингээд өтгөн уучраас надад таалагдахгүй байна. Би ийм шингэн хэлбэрийн юм уумаар байна гэж байгаа бол цайг нь сонгоод ууж болно гэсэн үг. Эсвэл би хуурай одоо хэлбрээр идмээр байна гэвэл одоо батончгийг сонгож болно гэсэн үг. Эдгээр нь одоо хэрэглэгчдийн сэтгэл ханамж буюу тэрхүү хүсэл сонирхол нийцүүлэхийн тулд ийм олон янзын хэлбрээр гаргасан боловч эдгээр нь үйлчилгээний хувьд адилхан гэж ойлгож гол нь одоо дотор нь тэр пектин гэдэг бодис агуулгдсан үгүй юу гэдгээрээ бас ялгаатай байгаа. Энэхүү слайдаас би гол тайлбарлах гэж байгаа зүйл бол сав баглаа бодлын талаар байгаа. За савлгааны хувьд яагаад ийм хуурай хэлбэрийн цаасан ийм савлгаатай юм бэ гэвэл хор сармагжуулах бүтээгдэхүүнийг шингэн хэлбрээр савлах нь өөрөө маш олон сул талуудтай байдаг. За энэ бол мөн л маш олон жилийн туршилт судалгаа туршлага дээр үндэслэж гаргасан ийм зүйл байдаг. За мэдээж энэхүү нийлэг одоо сав баглаа бодолд байлгаснараа гадны нөлөөлөл орохгүй, хадгалах янз бүрийн нөхцөл шаарддаггүй, тээвэрлэхэд маш тохиромжтой, зай багцлагдаг ийм олон давуу талуудтай байгаа. За мэдээж сав баглаа бодлын хувьд бол хангах ёстой бүх шаардлагууд буюу стандартуудыг хангасан байгаа. За мэдээж шингийн хэлбэрийн бүтээгдэхүүний сул талыг ярих гэвэл маш олон зүйл болно. Та бүхэн магадгүй мэдчихэж байгаа бох. Гадны нөлөөлөл, нарны тусгал, за халах, хөрөх, хөлдөх гэд гих мэтчилэн. За тэгээд тээвэрлэхэд хүнд жинтэй ч гэдэг юм ингээ олон сул талууд байдаг. За ингээд VitaPro гэдэг бүтээгдэхүүний тухайд бол сүг шингэн хэлбрээр нь биш ашигтай элементүүдийг ялгаж авсан учраас сүг орлох бүтээгдэхүүн гэж бас өөрөөр нэрлэдэг байгаа. За үүн дээр пектин химих ашигтай бодисыг нэмж оруулснараа хүний биед үзүүлэх одоо тэрхүү сөрөг нөлөөллүүдийг маш сайн арилгаж чаддаг. За мөн олон төрлийн амин дэмээр баяжуулсан ийм цогц бүтээгдэхүүн байдаг. За энэхүү бүтээгдэхүүний бас давуу талуудаас харах юм бол сая би хэллээ хоргуужуулах цогц үйлчилгээтэй. За мөн хадгалах, тээвэрлэхэд маш тохиромжтой. За сүүнд байдаг эсрэг заалтууд энэхүү бүтээгдэхүүнд байдаггүй. За мөн агуулагдах витамины хэмжээ нь бол энэхүү үр дүн гаргахад маш чухал нөлөөтэй байдаг. За сүүтэй харьцуулах юм бол тээвэрлэх, хадгалах зардлыг бол 40% бууруулах боломжтой буюу эдийн засгийн маш хэмнэлттэй. Та бүхний харж байгаа харьцагтай зүйлүүд бол хортой аюултай нөхцөл буюу төвшнгөөр нь ярих юм бол хамгийн аюултай нөхцөлд ажиллаж байгаа тэрхүү ажилчдад зориулсан ийм савтай хоолнууд байдаг. За энэ савыг задлаад үцэх юм бол дотор нь бас олон төрлийн ийм хоол хүнс байгаа. За ямартай ч ийм бас төрлийн хоолыг нүтрэ компани үйлдвэрлэдэг гэдгийг та бүхэнд сонирхол. Бидний дараагийн ярих асуудал бол Орсын улбаны улсад бол 2009 оны 2-р сарын 16-ны өдрийн одоо шинчилсэн тушаал байдаг. 45-р тушаал мөн 46-р тушаал гэсэн энэ хоёр тушаал байдаг. За энэ тушаал дотор Levit Nutri компани үйлдвэрлэсэн VitaPro гэдэг бүтээгдэхүүнийг яг үүнтэй дүүцхүйц бүтээгдэхүүн хэрэглэж болно. Өөрөөр хэлбэл VitaPro бүтээгдэхүүнийг хортой нөхцөлд ажиллаж байгаа хүмүүст заавалчгүй олгох ёстой юм а гэсэн заалт орсон байдаг. Нэгэсэндөө Орос улбаны улсын эрүүл мэндийн нийгмийн хөгжлийн яамны тушаал дотор нь энэхүү бүтээгдэхүүн байдгаа гэсэн утгатай. Энэхүү тушаал бол шинчилсэн хувилбар нь 2009 онд гарч ирсэн. Анхны хувилбарыг нь бол 2000 онд Монгол улсын эрүүл мэндийн нийгмийн хамгааллын сайдын одоо 171-р тушаал гэж тушаал байдаг. Энэ тушаал нь өөрөө Орос улбаны улсын энэхүү 45-46-р тушаалыг тухайн үед орчуулад хэрэгжилж байсан юм байна. За энэхүү тушаал дээр бол яг Оросоос одоо орчуулж хэрэгэлсэн гэж яагаад хэлж байгаа юм бэ гэвэл маш тодорхой харагдж байгаа зүйлүүд байдаг. За тэдгээр нь юу гэвэл энэхүү тушаалын 32-р жагсаалтан дээр хар тоглох ба түүний нэгдлүүдтэй харьцан ажилладаг одоо хүмүүст зориулсан ийм тусгай бүтээгдэхүүн нь ямар бүтээгдэхүүн байх ёстой юм бэ гэсэн чинь витамин жуулсан ундаа, пектинтэй хүнсний бүтээгдэхүүн буюу мармеладтай цай гэж бичсэн байгаа. Монголд мармеладтай цай гэдэг бүтээгдэхүүн бол байдгүй. За ялангуяа пектин гэдэг бодисны талаар
бас сайн мэддэг үү? Тэгэхээр энэ бүхэн пектинтэй хүнсний бүтээгдэхүүн буюу марамлааттай цай гэдэг нь яг орчуулагдах юм бол пектинтэй кисель буюу энэ хүү бидний одоо Витапро хэмээх бүтээгдэхүүний талаар дүрцсэн байгаа. Ягаад гэвэл тухайн үед Витапро гэдэг бүтээгдэхүүн их ч юм уу Оросын холбооны улсад хэрэгжилжсэн учраас үүнийг тушаал дотор оруулаад тэр тушаалыг нь монголчууд орчуулахдаа ингэж орчуулж хэрэгжилж байжээ. За ингээд хөдөлмөрийн нөхцөлийн англиудын талаар харах юм бол за Оросууд өөрсдөө бас металлургийн үйлдвэр, уулуурхайн салбар, за тээврийн салбар, химийн үйлдвэр, барилгын салбар гэх мэтчлэн ингэж ангилдаг юм байна лээ. За тэгэхээр энэ бүх ангилалд байгаа салбарын одоо ажилчид бол эрдэнэт үйлдвэрт бас байдаг. Тэгэхээр энэхүү үйлдвэрүүдэд санал болгох буюу зөвлөдөг бүтээгдэхүүнүүд нь бол одоо эдгээр бүтээгдэхүүнүүд байж гэн амин дэмтэй, пектинтэй кисель, за хоргоожуулах кисель, хоргоожуулах батончик, за сүүг орлуулах амин дэмтэй кисель байна. Напитик буюу хоргоожуулах ундаа, хоргоожуулах цай гэдэг гээд байж байгаа. За эдгээр ингээ олон төрлүүдээс алиныг сонгоод хэрэглэж болно. Түрүүн хэлсэн нэгсэндээ эдгээр бүтээгдэхүүнүүд нь бие бинийгэ орлох буюу хэлбэр нь өөр тухайн хэрэглэгч хүний сонирхлын дагуу сонгож болох хэрнээ үйлчлэгээний хувьд ижил төстэй юм а гэдгийг та бүхэн ойлгох хэрэгтэй. За төмөрлөгийн үйлдвэрт ажилладаг ажилчдын хөдөлмөрийн нөхцөл бол хортой аюултай үйлдвэрлэлийн хүчин зүйлүүд ордог. За тэгээд хар ба өнгөт төмөрлөгийн салбарт даатгалын хамгийн өндөр хувь хэмжээг тогтоосны эдгээр салбаруудад мэрэгчлээс шалтгаалж өвчлөл хамгийн их байдагтай холбоотой гэж Оросод үздэм байх. За тэгээ металлургийн үйлдвэрийн хувьд бол онцлог шин чанар нь физик болон химийн орчны сөрөг хүчин зүйлүүдийн нөлөөлөл нь бие мах бодит за мөн мэдрэлт хит хачаалттай одоо байдаг. За ийм нөхцөлд ажиллаж байгаа хүмүүсийн сөрөг нөлөөллүүд нь юу гэхээр ажлын бүсийн агаарын температур нь өндөр байдаг, дуу чимээ чичиргээний түвшин өндөр байдаг. За цацрагт өртөх, дулааны ёонжуулагч, цахилгаан соронзон, лазер, за тоос шорохтой, агаарын бохирдлыгтэй, за сүрэг гэрлийн орчинд байдаг. За аюултай физик хүчин зүйлүүд гэх юм бол хязгаарлагдмал орон зай, эрчим хүчний их үсэр, хөдлөх машин механизм, за ялангуяа өргөгч, за боловсруулсан материалын хэсгүүд нь үсрэх, тоног төхөөрөмжийн гадаргуу, боловсруулсан материалын температур нь нэмэгдэх буюу халах, цахилгаан гүйдэл гэх мэтчлэн ийм одоо сүрэг нөлөөллүүд байдаг. Хамгийн одоо гол онцлог нь яг ямар нөхцөлд, ямар орчинд, ямар хорт бодистой харьцан ажиллаж байгаа вэ гэдгийг бүгдийг нь судалж тогтоогод яг тэрхүү хордож байгаа хорт бодисуудыг ялгаруулах буюу биеэс гадагшлуулах одоо хүний бүх төрлийн ялгац шингэнээр дамжуулаад биеэс гадагшлуулах за мөн хэрэгцээтэй байгаа амин дэм эрдэс бодисуудыг агуулж байдаг. За тэгээд хамгийн гол нь эдгээр одоо бодисуудын зохистой хэмжээ гэж байгаа. Өөрөөр хэлбэл аль бодис ямар тунгаар нөгөө бодистойгоо нийлвэл тохиромжтой нөлөөлөл үзүүлэх вэ гэдэг тэрхүү судалгаа хийж энэхүү бүтээгдэхүүнүүдийг бий болгосон байдаг. За ингээд товчхондоо хор сармжуулах бүтээгдэхүүн буюу Levd Nutre компани бүтээсэн VitaPro хэмээх энэхүү бүтээгдэхүүнийг та бүхэнд танилцууллаа. Тэгэхээр ерөнхийдөө энэхүү бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй цааш нь Инхилма доктор танилцуулах болно. Левд Нутре компани талаар та бүхнийг мэдээлэл бас тодорхой авсан баха гэж найдаж байна. Оросын холбооны улсын хоол хүнс судлал биотехнологийн хүрээлэн хөдөлмөрийн эрүүл мэндийн эрдэм шинжилгээний хүрээлэнгээс хэд хэдэн институт клиниктэй хамтран урд урдаас илүү дэвшилтэд бүтээгдэхүүн гарган авлаа. Хөдөлмөрийн хэвийн бус хүнд хортой нөхцөлд ажиллахстай зориулсан мэрэгчлээс шалтгаалж өвчнөөс урдчлан сэргийлэх бүтээгдэхүүний талаар судалгаа хийж мэрэгчсэн чиг шугамыг боловсруулан өндөр үр дүнд хүрсэн бүтээгдэхүүн бол VitaPro. Оросын холбооны улсын эрүүл мэндийн яамны N45 тушаалд хөдөлмөрийн хэвийн бус хүнд хортой нөхцөлд ажиллахстад сүүг орлох бүтээгдэхүүн буюу VitaPro-той дүүцэх бүтээгдэхүүн хэрэглэгч урмыг тогтоосон байдаг. 1.5 литр сүүг орлуулах бөгөөд ашигт элементүүдийг ялгаж жимс хүнсний ногоо, үр тариа, амин дэмүүдээр баяжуулсан. VitaPro танд өдөр бүр шинэ амтыг амтах боломжийг олгох бөгөөд олон төрлийн жимсээр үйлдвэрлэдэг. Энэ нь мөн харшилтай хүмүүстэй сонголт олгодог давуу талтай.
20 грамаар савлагдсан бөгөөд нэг аяг халуун усанд найруулж хэрэглэнэ. Vita Pro брендинг Монгол дахь албан ёсны дистрибьютор Эдем компани ажиллаж байна.